тайр болохоор өөрийгөө хараад битэр өөрийгөө ерөөсө харах юм гэж байна. Тэр болцоо байхгүй. Очлаарэ. Ийм л хөвлөж байна. Тэгээ та хоёр хоёр харагдаж байна уу? Баярлалаа. Битэр болохоор араас нартаа болохоор нэг хоёр хаал юм сууж байна. За за эхэлх үү? За. Яг энэ удаа миний агнь эхлүүлэхгүй. Би өмнөөс эхлүүлсэн шүү дээ. За яг энэ ч өөрөлд нь. За за тэгвэл ий шиг юм гэж хэлчих. Боо толгож байгаа юм шиг тавиад. Тэр. Яг тийг жавч. Одоо их чийс яд. Зөвчсний тавц ингээд хосын жоо. Ястай яг боо толгож байгаа юм шиг болчих тийм ээ. За за. За яах вэ яах вэ гэдэг. За. Аа жоохон сонирмэгтэй байгаа ч гэсэн эхэлчихээ тий. За эхэлж бил. Тэгэж тий. За. За. Сайхан сэтгэлд мөх хоёр. Мөх сэтгэл төвшөө нарийн олын жороо. За. За сайн байцгаана уу? Хосын жор эхэлж байна. За хосын жор энэ удаа бас нэгэн сайхан хосыг оруулахд бэлэн болоод байна. За тэгээд жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан одоо хар багийн маань найз Мөхөөр маань гэр бүлтэйгээ ороход бэлэн болоод байна. За тэгээд үндсэн нэг 5-6 асуулттай. Тэр асуултанд хоёр маань чин сэтгэлээсээ хариулснаар одоо бит хоёр болон одоо манай осын жорыг сонгоод үздэг үзэгчд маань хоёрын осын жорыг мэдэж авах юм аа. За тэгээд юуны өмнө хүрэлцэн ирсэнд баярлалаа. За тэгээд утаггүй төрөх гэж байгаа сүүнэдээ. За тэгээд бас дахин баяр хүргье гэж хэлмээр. Баярлалаа. Сүүнээ манай одоо барай да яг 7-ын дараа төрөх гэж байгаа тийм. Одоо яг хүүхдэн төрөхөөс өмнө энэ нэвтрүүлэгт орж ийнэ гэж өөрөө бас аюу гай дурсамж болж байгаа шүү дээ тийм. За тэгээд эхний асуулт бол цаах ихлэ өөрсдөө танилцуулдаг байгаа. Тэгээд танилцуулсныхаа араас тоёр хэрхий яаж танилцсан тухай бас ярьдаг байгаа. Аа за. За намайг Мөнхөөр гэдэг. За Юу давчхан танилцуулна гэж тээ. Маш давчхан. Гахаа жилтэй матри ордог гэсэн. Тэгээ болоо гэдэг. За яг үнэнээсээ тийм байхгүй юу? За. Нэр гэсэн. За тэгээд давчхан юу жүжигчин мэрэгчлэлтэй. Тэр нь бол яг одоо урлагийн мэрэгчлэлээр л одоо ажиллаа л явж байгаа. За сүүнээ мэд. Намайг болохоор Өсөн их цаган гэдэг. Тэгээд кино урлагийн дээд сургуулийг соёлын удирдлаг менежмент ангиар төгссөн. Тэгээд ер нь л яг мэрэгчлэрээ ал ажиллаагүй байгаа. Тэгээд багаасаа уран дууралтаар хичээлсэн. Тэгээд нууралтаараа хөвчлөн галцсан явдаг. Гэтэ мэрэгчлэрээ ажиллаагүй гэж та бол Мөнхөөрийн улаан одоо тэгээ алтлтанд байгаа менежментийн хариуцдаг. Менежментийн хариуцж байна. Дээрэс нь одоо сүүлд бүр шүүмжилж байна шүү дээ. Сүүлийнх нь уран бүтээлд зарим юм дүрнэ гэдэг нь сүүлийн бас 4-5 жил бас найруулагч ажил хийгээд байгаа байхгүй. Тэгээ за энэ яаж ингэж ийн үү гэдэг бас асуу шүү дээ. Тэгээ зохиол мөхөлөх юм бол уншуулчдаг байхгүй. Одоо би болохоор нөт сүүнийг үзэгчдийн зүгээс ямар хөө ингэдэг тийм мессеж авахгүй. Тэгсэн чинь дараад нь харин үзэгчдийнх биш бүр мэрэгжлийн хэсэг. Наа чи юм биш үү? Тэргээ бүр мэрэгжлийн үднэс бүр ярьдаг болсон. Тэгээд ер нь байнг зөвлөдөг. Байнг бас зөвлөгөө авах хүсдэг. Ягаад тэр хэдийн ингээд хамт амьдарч байгаа гэсэн бас нэг өөр өнцгөөс нь харж байгаа шүү дээ. Тэр яг уран бүтээлийн хувьд болохоор бас ингээд нөгөө цохиолоогод уншуулад энэ яаж энэ ямар хуу байна те энэ дүр дээр би ажиллах гэж байгаа юм аа. За энэ киног бас ингээд хийх гэж байгаа. Энэ дээр ямар юм гээд ер нь байнга асуудаг. Тэгээ үзэгчдийн үднээс ч хариулдаг, яг уран бүтээлчийн үднээс ч бас юу зөвлөдөг юм байгаа. Гэтэ бас сүүний маань бас уран бүтээлч байгаа шүү дээ те. За. За хоёр маань одоо ингээд анх яаж танилцсан талаараа одоо Яг хэвээр. Үнэндээ сэтгэл хөдлөл. Тэр кино шиг юм байна. Үнэндээ би нэрч. Ер нь бол яг анх ингээд нөт. За бидний захиалсан. За. Салат маань ихтэй шүү бай. За баярлаа. Ямар баярлаа. Ямар баярлаа. Мангар хүнд харагддаг уу гэсэн.
Ёстой гоё салаад байна шүү дээ. За. Манай театрт нуу чуулах бас нуу сүүнээ мань найзуудтай бас нуурдаг байсан. Тэгээ ер нь чуулахт нуурдаг байсан. Тэгэд нуу би бас театр дээр ч юм бас уран бүтээл дээр нь бас ажилладаг байсан. Тэгээд гэхдээ би театрт ажиллахгүй үйлдэлтэй. Тэгээд яг театрын одоо баг нь үдэж чит багнууд хаалганы. За, а гадах. Гадах. Аа за. Тэрний одоо хойдлоос 3 дахь баг нь. Яг өпөтер 3 дахь баг нь дээр анх одоо би винийг харж ирсэн. Яг тэр 3 дахь баг нь дээр үү? Яаж яваад? Яг тэгээд яг хөө тэрийг болохоор нөө маа. Оо за. Жүжигчин Батгүй тэр энэ хиний Сүүнийгийн найз хоёр нь л зур уулцгээд дуудахгүй. Тав салаа багдаг. Хөрөн мэндийн салаа, смокинг салаа, цизер салаа, питрууд юу. Эстэслэр бүр нэг салаа багдаг. Тэгээд энэ хүс тех салаадыг тархи дээрээ сайхан оллоорой. Баярлалаа. Яасан ч гоё салаад өё. Хоол шиг. Хоол хайрын тий. Юм ярь чадхааргүй болчлоо шүү. Тэгэхээр яг тэнцээ 3 дуур байгаа юм даа театр. Тэгвэл театр бол бас их амар холбоот. Тэг хаан танилцсан, хаан анх би юуны харсан гэдэг бол айгүй гоё. Би бол бэлгшээдэг байхгүй. Тэг улсын драмын эрдэмтэн театр. Театр бол одоо ер нь уран бүтээлчд бол бас ариун сүнстэй сүм гэж ярьдэн шүү дээ. Хамгийн гоё. Аа манай хөх танилцсан. Тэгээд нөө Тэн дээрээ бас анх танилцаад ингээ би өөрийгөө хараад тэгэл ер нь бол анх шууд хараад одоо тэрийг ярих юм. Тэр 3 дугаар баг нь баган дээр яг чи тэнцээ хийж явж байсан. Тэнцээ яг найцтайгаа уулзаж байгаа хгүй сүнэ. Тэр ингээ цааш харц. Тэгэд би ингээл ингээл ой сайн байна уу гэдэг. Тэгэл эргэл харсан чи slow motion. Цэн. Тэгэл хараад тэгээ шууд хүү энэ шууд энэ манай их нэр ингээл би шууд тэгж утсан шүү дээ ерөөсөө. Наад тим мессеж л ирсэн шууд. Энэ бол мөнхөөр одоо чиний эхнэр байна аа хань байна те тэгэл бүр эмэдгүй яагаад чи бүр тэгэл тэгж бүр тэм сэтгэл бүр гүн гүнзгий орсон бохоггүй яг сүүнөд хэлсэн чин сүүн болохоор гээд үчич та анхны тэр дурлал хайрмаар байгаагүй шүү миний эхнэр байна гэж харсан юм уу гэдэг бохоггүй анх яг тэр төрсэн мэдрэмж нь бол яг тийм тэгээ театрынхан тэр 3 дугаар хон дээр хойдлосо 3 дугаар хон дээр анх одоо танилцчихсан. Тэгээд одоо 2020 он гэх юм бол бид тээр одоо 10 жил. Оо зэрэг. 10 жилийн ой. 10 жилийн ой болчихно. Тэгээд яг 8 сарын 1-нд өгөхгүй. Аа. Аа шинэ яс. Тэгээд 10 жил одоо яг үүр хэж хэлсэн 8 сарын 1-нд. Тий. Танилцсан уу? Танилцсан бохгүй. Гүштэй. Танил. Үүр хэж. Шо танилцал үүр хэж. Харин тий гүштэй яг 8 сарын 1-нд альбаас үүр хэж хэлээ. Тэгэл 8 сар. Тэр амар тэр. Би чам харсна 8 сар нэг юм биш. Аа. За тэгвэл энийг бас тэ бодгол хэрэгтэй. Би буруу яасан юм байна л да тооцоолсон юм. За өөрчлөөрэй. За тэгээд хамгийн анх за мөнхөрийн ярианы ус ингэж сонсохоор болохоор шууд хараал жан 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 болцсон юм байна шүү дээ тэ. Тэ. Аа. Бүр жан жан гэдэг бүр ингээд яагаад бүр миний жан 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 айгу батсан байна. Жан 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 батсан биз дээ. За сүүнийн хувьд анх яг хараад дурсан уу аль эсвэл бас ингээд яг хизээн нь яг одоо мөнхөөр бол за энэ болоод миний одоо хань юм байна гэдэг тэр мэдрэмжийг хизээ авч ирсэн бэ. Ямар түүхээс мөнхөөр бол хараа за энэ бол миний хань юм байна гэдэг бол хараа шууд ойлгосон юм бэ. Би болохоор нэг анх тэгэл найзтайгаа жаал танилцал. Тэгэл зүгээр л танилцсан. Амьс тэтгэлэл зүгээр л нөгөө маа найзын найз гэдэг үүднээс тэгэл танилцал яваа. Тэгээд цаашаагаа тэгэл уц ширмсээ олзаад тэгэл. Тэгээд ширмсээ өгөөг баха. Тэгэл мессежлээл уцаар яриад тэгэл уулздаг болоод болцоо. Тийм болцоо. Тэгэл альбы хасаар үерхэл тэгэл ер нь юм дараалтаар л явсан да. Тийм. Яг тэр нөгөө энэ хүн бол за яах аргагүй миний хань юм байдаг бодсон тэр мөчн яхи зөөсөн.
Үйлхэд бас нэлээд цаг хугацаа өнгөрсөний дараа юу? Үгүй ээ. Тийм, төд удалгүй бол ер нь хамт амьдрал миний хань алах хүн юм байна л гэж бодсон. Нэг удаагүй үерхийч эхлснээсээ хойш тэгэл ер нь тэгээ бүх юм аягүй хурдан өрнөл хамт амьдрал хүүхдтэй болоод ингээл. Тэгээ 2 жилийн дараа шүү дээ. Бүх юм цаанаасаа ингээл шууд болох ёстой юм болдгоро болдог гэдэг шиг тэгээл үргэлжлэл явчихсан шүү дээ. Зяц. Бид хоёрыг тэр багны тэр танилцсан гэж би мэдээж анхаадгаа сонсчихсан. Аа, тийм үү. Зөвхөн төсөө өгнө мэдэн шүү дээ, тий, буураас. Тэг, би бүр багнаас бай, оюутан байхад мэдчихэлсэн л та. Тий. Гоо, хин сүүнийтэй танилцчихсан анх бас бүчиг бол мэдж байгаа шүү дээ. Ер нь бас уулзчихсан шүү дээ, гурулаа, тий. Гоо, би яг багны хажууд анх харж. Аа, тэг үү. Тэрийг мэдчихэл дээр тий. Тэрнийсээ хэрэггүй. Зяц. Тэгж анх одоо танилцчихсан. А тэр нэг юун дээр нэг шил зүгцэн, нарны шил зүгцэн. Тэгээ сайн дэж нарны шил зүгүүд 100 байсан шүү дээ. Тэр чинь танилцсан. Намар. За за 100 л. Тэгээ өмнө өдөр бүр амар шумуулан тацалцсан би бүр ингээд битүү. Тэгээ яга шил зүгцэн гэхлээр нөгөө нэг хавдраа нуух гад шил зүгцэн гэсэн чи шил авчиж шил авчиж. Ачи шил зүгцэн. Тэгээ шил авсан за зэлсээ амар хавдртай дүндтэй тэгээл. Би санахгүй шүү дээ. Тийм үү. Шамаагүй дурсан. Чи яг шилдэ байхад л дурсан гэж байна. Гэхдээ шил ширин ахгүйсэн л байна л да. Ари тийм ээ. Би ахаасаа санаа зовоод байдаг. Аа, стим болсон юм би. За, санахууда тавганда хийчих тийм. За, тийм. Тийм маа. Одоо маа маа гэдэг юм байгаа учраас үсэж байгаа ах тийм. Үсэж байгаа ах. Бүр нүнэртэл. Тийм харуулаа шанцын үдэж байгаа юм шиг. Тотоо бас тэнцээ зүгээр. Бас тотоо бас тэнд хараад л. За, энэ арай. Харин аа, хийчих. Таарын одоо чинь одоо хэдэн настай вэ? Одоо 7 шүү дээ. Тэгээд 8 хүрнэ. Он гараад. Он гараад 8. Он гараад 8 хүрнэ. 2 сарын 21-нд. Влог жим нэг өдөр төрсөн тий. Тий. Тадаа влог жим хоёр нэг өдөр төрсөн байх тий. Тэр тадаа төрж байгаа өдрийг төрсөн өдрийг би аягүй сайн санаж. Тий. Тий. Мөнхөөр дээр чи ээж нь төрсөн өдөр гээд битэрцээлаг ээж нөгөө ажилдаа явцсан. Тэгээд а за ээж нэг торт авандаа гэх тэг мөнхөр болохоор нэгдүгээр амьлэг дээр цаашаага нөгөө хин цүнээ орчихсан. Тэгээ бид хоёр ингээд хүлээгээл. Тэгээд бид хоёр чинь нэг юу яасан бэ гэдгийг тий. Төр тэг төрцөн. Тэгээд төрчихөж байгаа байхгүй. Тэгээ хүүхэд ээж нь төрсөн өдрөө төрчлөө. Тэгээ бид хоёр мөнхөрийн гэрд очино өвчүүл чадж ийдсэн. Шууд. Тэгээ ээж нь төрсөн өдрөө тортоо төрчлөө. Тэгээд битээр өвчин нэг өвчин бүр бүгээр нийцсэн гэдэг. Бүр өвхрийн өвчөө. Ханны өвчөө. Тэгээ баярлалаа яах вэ? Тэгэл бас тэр чи юу яах гэж байна вэ? Яг тэр жил чинь яг тодын төрсөн өдөр чинь битүүм байсан байхгүй. Тэгээ маргааш нь шинэ нэг юм байсан. Тэгэл бууз мууз өвчин өвчөө чанждэл. Тэгэл гоё өдөр гэсэн мэт тий. Яг битүүний яг туулаж ийлээ. Хамгийн одоо сүүлийн өдөр нь тод төрсөн байна. Юу тодд юу сэрээ өгөх вэ? Оот. За. А тэр байна. Тэр байна. Аа. Окей. За миний ад юу сараад ах уу? За би хийгээч. Ой, сайхан сэтгэлд мөнхөөр ах. За мөнхөөр ах. Мөнхөөр. За болондоо би ингээл нэг. Энэс пациентс жоо. Тэг. Санаа зовлтгүй энэрэй хаалаа. За ингэж эхнийхэн асуултанд хариултаа авлаа. Тэгээд дараагийн асуултыг манай хань асууна. За. За одоо маш гоё асуулт байна. Одоо ингээд баг 10 жил болчихж байгаа. Энэ хугацаанд одоо ингээд буцаад эргээд дурсан л да. Санаанд хамгийн тод болсон дурсамж юу вэ? Яг та хоёрын хамтдаа өнгөрүүлсэн дурсамжуудаас. Дурсамжууд тэгээ мэдээж зөнд байгаа л та. Тий. Аа, ер нь бол ингээд бас хэцүү үед бол бас маа сүүний манай яг миний хажууд бас байж исэн. За, тэгээд юу? Тэр нөө бэлтгэл хийж яхад нь би нөө тэгээ очтдаг гэсэн байхгүй бас. Нуугалтын. Тэгээд тэгтэл бүр өстө бүр. Яг ингээд нөө бэлтгэл хийж яхад яг хажуугаас нь харахаар ч бүр амар штэ.
Тэгэл бүр ингээл те. Одоо юу юм ингээл бүр ингээд бүр амар ингээд нуураа те. Ойроос харахад бол бүр амар юу. Тэгэ бэлтгэл хийж яхад нь тэрийг хараал нэ тэр бас. Тэг яг нуураач хүнийг бол бас тэгэд ойлгосон байхгүй. А бид нар бол монголчууд бас нут ер нь тэр болгоны яадгүй шүү дээ. Нуураач хэрэг монгол нуу уран нуураач байдгүй учраас тоодгүй те. А нуурж ийн гэдээ бараас тэг хайшдаг. Тэгэхэд асар их хөдөлмөр төвчээр тэгэд байнгын бэлтгэл байт юм ээлээ. Тэгэд бас тэрийг бас удаад бас энэ нуураачуд бол бас үнэхээр бас том хөдөлмөр том одоо юу юм байна аа. Хүс үч шаард юм байна гэж бас дотроо бодож байна. Зарим юмдэр бол айгүй тийм төвчээртэй тийм гүргэр юмнууд нь бол яг нөт тэр уран нуураачийн бас тийм цаа характер бас шингэж өгсөн байх юм. Тэр чинь одоо ингээд тэнцвэр гэдэг хоёр гар дээрээ дэ сүнэж мэн хоёр гар дээр ингээд тогтоол. Тэгээд дахиад дээрээс нь нууралт бас хүнд хүнд юм байл л да. Тэгээд би яг тэр нут бэлтгэл дээр нь бас ингээд хараа сууж төгсөн. Яг бас тэгээд бас их нэрээ их ойлгож байгаа байхгүй яг ийм зам мөрөөр тий сонгосон. Тэгээд эн чинь бол бас их том хөдөлмөр байт юм байна, том хүч байт юм байна гэт юм илүү сайн ойлгож байна. За дурсамж барал дурсамж уу дурсамж биш үү? Санаа юм байна. Санаа нь шууд бууж байгаа. Хамгийн түрүүнд ямар дурсамж бууж байгаа тэрнийг сонирхсан. Эндээ зүгээр бонус болгоод байж байгаа. Сүүний асуу та саваагуутад бас нэг тэр нугалтыг хийж үүсэв үү дуршид? За би бол өөрөө хэвээ сүүнийг ажууд мод төмөр л байгаа адил шүү дээ. Төмөр. Сүүнэл гайхаад ёо ингэ сүүлд нөө йогийн багш бас болсон шүү дээ. Тэгээ нөө йогийн юм чинь хийж чадахгүй. Бид нар чинь айгүй тийм буруу өвшүүн билээ те. Тэгээ ерөнхийдөө бол одоо яг төрсний дараа бол бас хоёлаа яг ингээ гэрте бас йог могор нэтрээ бас жоохон йогч мэл айгүй хэрэгтэй билээ. За одоо сүүнийг эргээд ингээл одоо ингээл хамгийн их болж байгаа дурсамж юу вэ? Энэ өндөрлгөөс харахад сайн асуухад шууд санаанд болсон мөч гэдэг юм бол бид хоёрын хамгийн их байранд орж исэн. Мөч санаанд дууж байна. Тэгээд нөгөө манай барьц яг бүрэн ашиглалтанд ороагүй. Тэгээд нөгөө өөртөө ингээ очиж нөгөө нэг засварыг харна. Тэгээд цэвэрлэгээ бас өөртөө хийн бүх юм ингээ анханаас нь ингээ хамт ингээ очиад шалгаал үзээлтэй. Тэр мөч амир сайн шүү санаанд болсон. Тэгээд тэр үуч яг хідэн сартай жирэмсэн лээ. Тэгвэл том гидтэй байсан юм аа. Тэгэл баян шин байранд орох гол баярлал. Бар өдөр алга очих гол. Тэгээ сүүл рүү ч угаас өдөр алга очисон л та. Тэгэл болоог байхад нь барыг тэндээ байчих. Цэвэрлэгээ хийгээл. Ярсаа тэндээ л байх нь гоё. Тэгэл бүх юмыг анханаас нь гэрээ тохижуулаад яг тэр мөч амир санаанд орж ин. Тэгэл бүх тавилга мавилгаа ч аваагүй цэвэрлэгээ мөрлөгийг хийгээл. Тэгэл хамгийн их нэг газар нөгөө нэг матрас гуцаа засаал хонжисэн. Тэр хамгийн гол зүйлтэй. Бид хоёр ингэ ярилцсан байхгүй юу вэ гэхдээ хүнийг яг нөгөө дурсамж бүтээд юм байна. Одоо жишээлбэл хасан харилцаа хүртэл яг ингэ дурсамж хэрвээ ингэ бид нарын энэ хоорондох энэ хоёрын өнгөрүүлсэн дурсамжуудаа мартчих юм бол эсвэл байхгүй болчих юм бол энэ хасан харилцаа маань гэрчлэл байхгүй болчих шүү дээ. Энэ хоёр дурсамжуудыг ингэ байхгүй болгох юм бол тэгэхээр нөгөө нэг эргээд хамгийн түрүүнд үлдчихэж байгаа сэтгэл төлсөн дурсамжууд нь бидний өнөөдрийг хүртэл ингэ бүтээж идэг. Өнөөдөр бүх хамт ингээд хайртай байлгаад ингээд байлгаж идэг гिचлэр бол үзээд байгаа хэрэг. Тэгээд нөө дурсамжуудыг сонирхоод асуугаад байгаа. Аа тэгээд энэ ч сад олболоод нэг асуулт байгаа. Хамгийн хүнд хэцүү юм хэзээс юм лөө? Хамгийн одоо хамтдаа тэр дуул туулж гарч чадсан гарсныхаа дараа одоо бие биенээрээ барахчихсан тийм. Яг тэр тухайн үедээ бол ямар хэцүү юм бэ гэж амар хэцүү цаг үедээсэн тэр үе давчжсэн яаж давж гарч ирсэн бол тэр талаар нь юу нөлөөлсөн хоёр тэр хүнд хэцүү үеийг давж гарахад ер нь гэхдээ тийм хамт байна эхнэр нөхөр байна гэдэг бол бас зовлон бол бага юм бэл. Одоо ингээ маа ээж бурхан болж байгаа тий тэгэл одоо би өвдлөө ч юм уу тэгэл одоо нэг тийм асуудал ер нь миний талд л асуудал байсан л да. Тэгэл ингээд ийм боллоо гэхэд бол маа хажууд хань байна гэдэг чинь бол бүр шаал амд юм бэл. Тэрийг барууч мэдэрдэггүй бэл. Одоо өвчин хүнд өвдцэн байлаа гэхэд манай их нар мань хажууд байхад бол зүр өвчин ерөөсөн сонь биш.
Тэрээс тоогоо. Одоо маа ээж ингээд бурхан боллоо гэхэд угаасаа өөр хандах хандлага бол ганцаа ихнэр л байгаа шүү дээ. Тэг ингээд тэгэхэд бол айгүй тийм юу. Тэр одоо хань ихнэр тэгээд тэр одоо хамт байна гэдэг бол хамгийн чухал юм. Тэр зовлон молон бол нэх амир нөлөөлдөг юм шиг санагдсан надад бол одоо ингээд бодох. А хэрвээ битүүр би ганцаараа байсан бол харин асуудалтай байсан баг. Юм өөрөөр хэрэгж магадгүй одоо мэдгүй ямарч байх юм. Тэр юм хамт амьдарч ийн хамт одоо бие биенийхээ зовлон жаргалыг үүрээд бие биендээ нэмэр болно гэдэг бол одоо бас л их гайхамшиг гоё үйл явдал. Би бол одоо нэг тийм зовсон гэж ярилэрээс ярихгүй харин тэрийг бол ерөөс ингээд нөт маа ихнэр хамт байгаа учраас тэрийг харин ер нь мэдрээгүй. Амир ядарч амир гэдэг хэцүү байсан гэж ерөөс мэдрээгүй тэрийг харин бүр даваад болоод гараад ирсэн. Дараад нь харин зөвөр нэр байхгүй сүнэ байхгүй байсан бол одоо айгүй хэцүү байх байсан байх та. Ер нь бол өөр жишээл болох байсан байх та гэж ер нь дотоороо бодож ирсэн. Сүнэ Асуудлын заримдаа нөгөө нэг хоорондоо дотроо өөрөөр бодол санаа байгаа учраас өөрөөр төгөлөө тийм лээ тий өөрөөр дурсамж юм. Хамгийн дээр бүл болол хэцүү санагдчихсэн гэх юм бол жүжигч юм штэ. Тэгээ жүжигчний яг тэр нэг амьдралын ойлоход амар хэцүү байсан. Тэгэл хоёулаа зөв үргэждэг байхдаа бол зүгээр гайгүй тус тусынхаа ажлыг хийгээл тий. Тэгээ авчин. Тэгэл жирэмсэн болол хүүхдээ гаргаал яг ингээ гэртээ байгаал нөхрөө ингээл хүлээгээл ирсэн чи яг тэр үе аягүй хэцээсэн. Тэгээ яж яах нь урлагийн ажил чи ингээл олон хоногоор явна, сараар явна. Тэгээ тэр болгон дээр бүр гэртээ тэгээ хүүхдээ хайлах нь үлдэнэ. Тэгээ хамгийн анх тэрийг нь ойлгоход амар хэцүү байсан. Ямар хэцүү юм бэ? Тэгэл яг тэр нэг өдөр хэмэл нэг 3 хоног явсан байдаг юм байна. Хүүхд гарснаас хойш. Бүр бас дараад нь сар явсан шүү дээ. Тийм, тийм. Хамгийн анхных нь бол зөв 3 хул хоног гэхгүй юу? Гэтэл яг тэр үедээ бол бүр амар хэцүү. Уйлаалсан. Я чад төрцөн байсан чи гэлгүй. Тэгэл 3 хоног яваад ирж байхад баг хичнээн ч удаа хугацаагаар яваад ирсэн юм шиг санагдал. Тэгэл ёо яванда баг багаар нөгөө хугацаа нь уртсаал сар болоод 20 хоног юу сараас илүү болоод тэгэл ер нь яванда тэгээд тассан ажлын ойлгосон тэгэл эмхтэй хүн ер нь тэгээд ухаантай төвчээртэй байх хэрэгтэй ингээд ер нь амьдралын овцод суудаг юм бэлээ анх бол аягүй тэр тал дээр хэцээсэн тэгээд юу хэцүү үед гэдэх юм бол Ат би ингээл уралтаараа явна, хичээл сургуультай явна тий. Тэр болгон дээр ингээл амьдрал дээр өчнөн л юм тохиолдож байгаа. Тэр болгон дээр зөв бурууг нь ялгаж салгаж, зөв тийш нь зөвлүүлж өгдөг. Агай их зөвлөгөө өгдөг. Тэр бас ойд ах юм болохоор. Надис нэг илүү олон жил амьдэрсэн болохоор юм. Тэр талаас нь илүү бас нөгөө нэг за зүүлж тэр нөгөө бас хол явах чинь аюу хэцүү юм билээ. Сөүнө оснууд гадагш оноо урахгүй явцсан сар бол 2 сар. 2 сар. Хүү тод үтэр чим өрсдөө. Алин галт чи. Царай алдаа алдаа гэж өрсөх хямраад. Ер нь бол өстой хол байхт л өстой хэцүү юм билээ. Тэгээ эмхтэн хүн миний орон зай яасан ч одоо том байдیں۔ Тэ? Тэгэл яваад өнгөтлөө. Сайн болчихсон. Тэгээ яг хүн байхад нь ерөөсөө ингээл анзаарахгүй. Тэгэл ингээл барыг тоохгүй тий. Тэгэл яваад өнгөт нь бүр амар эзгүүрэл байхгүй болчих жоом чинь. Тэр ч өстой чанга юм билээ шүү. Би ч битээр ч нэг 2 сар бүр чанга байсаа. Зай авлаа гэж 2 сар шүү дээ. Бүхэл бүтэн амьдралын хугацаанд 2 сар гэж өөрсдөө тайшруулаад явж байгаа байхгүй юу? Тэгэл очиод мэдээж ирэх санаал, тэгэл яванда нэг ажилдаа сатараад надад хүртэл жоохон цаг хугацаа хурдан өнгөрсөн. Тэндээсэн хугацаанд. Тэгээ энэ хоёр маань үлдчихэж байгаа болохоор аюул. Сүүн болохоор ингээд энд тэнд очиод нугараад ингээд яваад байгаа тий. Дээрээс ингээд нотг баг хамт олонтой энэ тэнд очиод нугараад өөрийнх нь дуртай ажлыг хийгээд болохоор яг анзаарахгүй. Я вич гэсэн кино минут байх юм бол угаасаа нэг кино зураг авалт байх юм бол юу
эхнэр хүүхэд гэж бодохгүй шүү дээ. Яг тэр нөт тоглох юм аа л бодож шүү дээ. Тэгээ хамгийн гол нь нөгөө нэг ингээ хүүхдээ ингээ хариуцаад үлдчихэж байгаа болохоор тэр тал дээр аягүй хэцүү. Бас хойшоо санаа зовх нь их байна. Тий. Тэрсээ би одоо ингээ ганцаар явчихлаар угаасаа өөртөө л анхаарах шүү дээ. Ажлаа яагаад тэнгүүд ингээ хүүхдээ ингээ нөхртөг үлдээгээ явчихлаа нөхөр маань тэгэл ажлынхаа хажуугаар хүүхд гэл ингээ давхар давхар санаа зовол. Тэгээ ирсэн ч бас үгүй юм. Хоёулаа царайлт. Тэгэл яа нүр хави хараад хүүгээ авир үлдсэн. Нөхөр явар байлтай. Ер нь тэг хоёулаа царайлт лээсэн. Цаг үснэсээ авир байсан. А то тагж явуулахгүй л гээ. А хэцэн байна. 2 сар барал чангам билээ л гэдэг. Зя. За дараагийн нэг асуулт байна. Альтруу хэлсэн шүү дээ нөгөө байранд анх ороод юу ч байхгүй байхад нь шалан дээр ороод сайн амтчихсан гэрсэн бэ. Хамгийн анх гэртээ юу ч зориулж авчихсан бэ. Тэг юу авчихил. Диван. Нөхөс тэгэл суудна. Аа ямар хөнгөөр авсан бэ? Яг нь хэр нь бол манай ах хэр бас туслана л да. Тэгээд айл болж байгаа учраас тэгэл тэмдэмдээ за нэг юугийн хөрөгчийн ч юм уу даа яагаад те. Тэгээд ерөнхийдөө бол ах хэрчнээ маань туслаад яг хаа тэгээд бас нөгөө хоёр талаас мэдээ туслаа шүү дээ. Тэгээд манай аа маань хадам аа маань одоо галт хоны тавилга мэлгэ шко мшко хийж өгөөл. Тэгэл ер нь яг та айл болох юм бол тэгээ дээрэс нь маа тод төрчихсэн болохоор нөгөө төшүүд ер нь бол юм хурдан нэг сарын дотор л гялзуусан баг тий. Бүгдийн яг бүгдийн ингээд гялзуулах хэлсэн болгоод тий. Тэнгээс ингээд нөгөө тото за энийг ингээд орхичих гэсэн юм байхгүй. Анхнаас нь бүгдийн яг төрчихлээ л. Эсвэл хамгийн анх тэгэл гэртээ нөгөө өөртөө аваараа тавилга хэлүүлчихсэн. Баг ядарсан юм штэ тий. Тэгэл тавилга хэлгээл тэгэл яг юм аа одоо ер нь бүтээрчлэгтэй хөрм хөрм хийгээгүй шүү дээ. Одоо энэ 10 жилийн өмнө хийх байх. Хийх харин гоо одоо ер нь бол хүн гэрлэх санал тавьд юм байна л да. Би гэрлэх санал тавьсан. Гэтэ их хожим гэсэн ер нь бол хүн тавих хэрэгтэй юм шиг байл л да. Тэгээ тавьсан. Тэгээд гэрлэх санал тавьж яана гэдэг чинь одоо хөрм хийнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ би бодсон байхгүй. Дараа жил хэр нөө хүүхэд маань бас нэлэх байх аа. Тэгэхээр 4 жилийн дараа юу л явах вэ? Тэгээд байгаа. Тэгсэн чинь сүүнээ нэг жоохон сонин болоод тэгэл яа. Тэгээд ер нь бол яг хөрөнгө. Гэхдээ санал тавьчихэж ер нь удаачгүй үсч хөрмөө идэв юм шиг. За яг 9 жилийн дараа гэрлэх санал тавьсан байна л та. Дахиад 9 жилийн дараа хөрөнгө юу л явах вэ? Бүр асааж. Гэтэ яг хөрөнгө хийнэ. Ер нь бол хөрөнгө бол тэр гоё акшн гоё одоо мэдрэмжийг бол заавал авах хэрэгтэй тий гэж бодож байгаа. Тэгээ би бол тэгтээ нөө битэрч нөө клип милип гээд нөө хормын дайсан зөмсөд нөө хорм хийж байгаа шүү дээ тий. Нөө ноён бондгор их нэртэйгээ нөө дуулж байгаа тэр клипэнд нь ороод юу байхгүй юу? Битэр хорм хийж байгаа юмд орсон. Тэгээ сүүнэ их баярлаад сүүнэ тгснээ бас ингэжсэн байхгүй юу? Аа утлаа сюрприз арих гаа. Тэгээ би бол зөв клипэнд тоглоно гэдгсэн байхгүй юу? Тэгсэн чинь аа утлаа хормын юу өөхгүй бүгд гүүр тийм байхгүй шинэ хэрэг. Тэгээд би бас яг тухайн үед нэрээ санаагүй. Тэрийг яаж аа нэр хормын юм бас өгж болох байсан юм байна. Сүүл одоо тэр копын тоглолтын дээр харин нөгөө гэрлэх саналаа тавьсан. Тэгээд одоо ер нь бол хорм хийх тоо ер нь бол бас бажил баг. За зэрэг одоо том утгагүй нэг хорм дээр ачих нэ. Зя дараагийн асуулт зам яриад байна. Наа чи хором хийнэ гэдэг бол үнэхээр нэр би бол хийгээсэй гэж бодож байна. Яг нь хором хийсэн хүний хувьд хэлэхэд би бол бас тойроосоо гаднаас үзэж байгаа зөндөө олон хосуудтай бас хэлмээр байна. Мөхөөр маань сайн хэллээ шүү дээ. Хором залуучууд маань ингээд гэрлэх санал бас гоож үзэх хэрэгтэй юм байна. Тэгээ үзсэн хүний хувьд хэлж байгаа. А хором хийсэн хүний хувьд хэлэхээр үнэхээр бас хором хийгээрэй гэж хэлмээр байна. Тэр мэдрэмжийг бас авах хэрэгтэй. А мэдрэмжийн ард аюу тун бас хариуцлагыг өөрөө өөр дээр ингээд бүр ингээд насан туршдаа хадгалж үлддэг юм байлээ. Тэ. Тэрийг аль аль нь тэрийг мэддэг юм байлээ шүү гэдгийг хэлмээрээ. За, дараагийн нэг асуулт нь юу вэ гэхээр одоо ингээд 10 жил ингээд хамт амьдрлаа, тэ. Тэгэхээр ингээд хамт амьдрахаас гэр бүл болохоос өмнөх мөнх байл
сүүнэ те ангаа хамт амьдэрсэн өнөөдрийн сүүнэ мөнхөөр хэр өөрчлөгдсөн бэ? Тэр өөрчлөлтүүдийг нэг хэлээч. Мэдээж өөрчлөгдсөн байх. Тэ өөрчлөгдлөө баха одоо. Юу юун дээр өөрчлөгддөг юм байна? Одоо бас нэг хос болж үзээгүй хүмүүс маань бас мэдэж авах л дээ те. Тэ. Уу одоо нөө наад захнал гэхэд чинь гэр бүл болж байгаа гэдэг бол одоо хот дургууд гэж хүмүүс байна шүү дээ. Аа одоо хадмын талын хүмүүс тедэртэйгээ тедэрчин гэсэн одоо хамаатан садан гэсэн үгтэй ойр дотн байх. Аа дээрэс нь одоо монголчууд удам ухсаа гэж ярьдэн шүү дээ. Үр хүүхд тариуцлага. За тэгэл одоо сайн хүний удам ямар юм нэ өгдөлээ гэдэг шиг ер нь тэгээд манай бас хадам дотн их сайн хүмүүс байдаг. Тэгээд тэлж ийн гэсэн үг л дээ одоо энэ танилын хүрээ одоо ингээд тий гэр бүл ингээд том болж ийн гэсэн үг хөөх. Тий. Тэнгүү тэнцээ байх байр суурь бас. Ямар байр суурьтай байх хэвээр мөнхөөр тий. Тэгэл одоо хадмуудын урлагийн юмуудын би одоо бүгдийг хариуцал бас ингээд бас өөрийнхөө югартай туслаал дэмжээл өөрийн талаас агаал ингээд манай ер нь манай манайхын ер нь бол нот худ ургуут их ойр өгөх хөөх. Ээж аа ахын дүнрээс бүгдэнтэй нөө сайн юм байноу гэд айгуу тийм нөө маа одоо ах нар гэхэд бол хурим хийж байгаагүй нэгч хурим хийж байгаа. А гэхдээ нөө худуудтайгаа хамгийн ойр байдаг те мен дустай байн орж гарддаг те нөө хам тоолмолонд ордог ер нь танихгүй ус би юмтай айгуу сайн танилцдаг. Тэрний жичгээр би тэгсэн бас одоо хадмуудтайгаас их ойр болохыг бас хичээдэг те. Урд нь бол мөнхөр бол гэхдээ ганц хүн бол үнэхээр бас юм бодлогогүй ч юм уу зориг их баг үйд юм. Тэгэд одоо хантай бол том хариуцлага нэмэгдэн хүүхдтэй бол том хариуцлага тий. За тэгэл одоо тэр олон хүмүүстэй танилцаад дахиад хамаатан садан нэмэгдэж байгаа учраас. Тэгээ ер нь бол том хариуцлага байд юм байна. Тэгээ би өөрөө бас нэг юм дээр ярих дуртай байхгүй. Найзлна гэж зөвхөн хүнтэй найз нөхөр байна гэдэг бол том хариуцлага байхгүй. Тэр найзыг тий гомдоож болохгүй одоо яад тий лаарч болохгүй юу? Юу н хариуцлага байдаг. Гээд бодонго дахиад тэр олон хүмүүстэй байна гэдэг бол дахиад том хариуцлага шүү дээ. Гур тэрнээс том хариуцлага. Тэр нөхөрлөл бол их хариуцлага байдаг гэдэг шиг. Ингээд гэр бүл болно гэдэг бол том хариуцлага байд юм байна гэдэг бол илүү ухаараа. А тэгээ хариуцлагатай байхын тулд одоо өөр яах хэв. А өөр одоо ажил мэргэжил одоо яаж явуулах хэв. Гэр бүлээ яаж авч явах хэв тий. Тэгэл явж л дээ. Тэгээ маа гэр бүлийн хувьд бол одоо ер нь бас аяллалыг бас нэлийн том нэгдүгээр тавьж байгаа. Дурсамж бүтээ. Тий, дурсамж бүтээдэг. Тэгээ аяллаг бол нэлээд одоо идэвхтэй явах хаа гэж бодож байгаа. Ер нь аялал бол одоо нэг том капитал би одоо нэг зүгээр яг хаа гэрте одоо нэг том телевизэр гэж анх хүмүүс авдаг шүү дээ. Тэхээсээ илүү тэр мөнгөөрөө аялсан хамаагүй илүү мэдлэг боловсрол болоод байгаа байхгүй. Илүү том капитал болоод байгаа байхгүй тий. Үр хүүхдүүд гэсэн тань мэдэх. Харилцааны үүд гэсэн. Одоо нэг би дуурайнаа солонгос явсан шүү дээ. Солонгос яваад гэхэд одоо тод жишээ нэг хүмүүс солонгосч амар гоё харилцаатай ингээ нэг хүн амтна ингээ юм заах та тий. Тэр харилцаанаас тэгсэн сурж байгаа хөөхгүй. Зүгээр аялж явахд юм сурдаг. Тэгэхээр аялал бол гэр бүлийн хувьд бол айгүй тийм хэрэгтэй гэдэг. Бас дахиад шин апдейт хийж байгаа гэр бүл дээр нь бол аяллалыг заавал юм гэдэг. За сүүнийг өөрчлөгдсөн зүйл юу вэ? Өмнө нь бол ийм аялах чухал гэдэг мөхөр мэддэггүй байсан юм байна. Тэгээд гэр бүлтэй болоод мэдэж авсан байх тийм. Ах би нөгөө нэг айлын ээжэс гур ээжэс гурал ахгүй дээрээ хоёр хтаа тэгээд гэхээсээ юу? Тийм. Ээжэс. Тэгээд яах вэ? Тэгээд айлын бага охин. Тэгээд мэдээж хэрэг бага охин болохлээр бүх хүмүүс ингэ хайр. Дээрээ хоёр ахтай байхгүй. Би лав ээж чинь нэг хом гэдгээрээ эрхлүүлнэ. Хоёр ах манаас намайг эрхлүүлнэ. Тэгээд ер нь л амар их. Тэгэл хүссэн болгоноо хийдэг тийм амар дураараа. Гэтэ яг тийм амар юм сахилахгүй махилахгүй бол биш. Хүмүүжлтэй ах нарынхаа өвгөнд орно, аав ээжийнхээ өвгөнд орно. Тэгэл ер нь л тэгэл хичээлээ. Нууралдаараа яваал тэгэл явж идэг гэсэн. Өөрнийх угаасаа бодох юм байхгүй, найз залуу малууч гэж бодох юм байхгүй. Тэжээл гэр бүлтэй болоод ирсэн чинь бас мэдээж хэрэг амар сонин санагцсан. Одоо нэг
Сэм. Өөрөөр хэлдэг нь давс дуустдаг юм байх гэдэг. Тэгэл тус шууд тустай гарсан юм чи битэй гэж үгээсэн. Тэгэл тустай гараад айл эцэгтэй болоод ингээл явсан чи бүр ингээд зааж зөвлөөгүй. Тэгээ яг өөрөө ингээд явж хатал миний надад ингээд хамгийн их зааж сургасан хүн гэх юм бол манай ээж, хадам ээж. Гэтэ би хадам мадам бол гэж ярьдггүй зөвөр миний ээж гэж ярьдаг. Тэгээ би ээжээс зөндөө зүйлийг сурсан. Манай ээж л айгүй мундаг хүн. Тэгээ л хадам. Тийм. Мундаг хүн байсан. Тэгээд айлдаг бэр болж ороод эмхтэй хүн, айлын эцэгтэй хүн ямар байх ёстой вэ гэдгийг анх ээжээсээ сурч ирсэн. Тэгээ манай ээж одоо нөтх 7 хүү төрүүлсэн байхгүй. Яг 7 дахь бэр нь гэсэн үг шүү дээ, тийм. Тэгээ сүүнэд бол их хайртай байсан л дээ ерөөс. Одоо ам өрих юм байж тэгсэн. Ерөөс намаа ингэ юм хүн ингэ хүрөгдгөө, загнадгөө. Тэгээ дандаа миний талд байдаг. Би ингэ юм хэлэн өтөөш чээ гэл намаг загнал. Тэр нөө хайр чинь бас амар том хүндэтгэл бас хүнийг өөрөө ингэ шууд сургад юм байна л дээ. Тэгээ хайр бол айгүй тийм бас хүчтэй байт юм байна. Зүгээр нэг хайрлах. Тэрнээс намайг бол чиньтэй, тих өстэй гэж л хэлж байгаагүй. Тэгэл яванда ингээл за ээжигээ хараал те. За ингээх өстэй юм байна да. Ер нь ийм байх өстэй юм байна да гэж. Энд дээр би бас нэмээд би бонус олоод асуухад одоо ингээд хосууд маань ингээд гэр бүл шууд ингээд гэр бүл болоод ингээд шууд ингээд гарсан тийм гарч байгаа тийм хосууд бас зөндөө байна гэдэг. Тэр өртөө хөтл ингээл таарч ийсэн. Аа хоёр маань бас яг тэрний бас нэг одоо жишээ тий бас нэг түүх байна л да. Тэгэхээр яг одоо өнөөдөрч магадгүй ингээл аргаас магадгүй ингээл яг ингээл үерхэл за хойлоо тустай гарч амдрийг шийдсэн байгаа тэр хосуудад таа хоёр маань юу гэж зөвлөх вэ? За тэрэн дээр анхаараа тэр хамгийн чухал юм байлээ шүү гэдэг чинь тий юу гэж зөвлөж хэлэх вэ? Одоо шууд тустай гараа гэж зориулсан бол зөв л дөө би зөв л гэж бодож байна л дөө тэгэхгүй ингээл нөө хадмын ч юм уу тэгэл ингээл байгаал гэдэг чинь яах юм бэ гэдэггүй тэ тэрний оронд л тэгээд цустаа гараад явсан зөв наа тэгтээ одоо бас шийдвэрээ бол яг хоёлоо яг 100% нэгтгээд ер нь санаа бодол их нэг байх хэрэгтэй юм л да санаа бодол эсвэл санаа миний санааг ойлгохгүй бол би санаагаа зөв ойлгох хэрэгтэй юм л да та сүүнээ хүм бол санаагаа бас ойлгох. Өөрөө нэг юм бодчихвол нөгөөдг нь ямар бодлын нууцдаг хүн байгаа шүү дээ. Тэгээ хоорондоо сайн ярилцах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тэгэд нэг чигтэй болчоод за тэгье гэдэг нөгөөдг нь хийх хэрэгтэй. Тэгэхгүйгээр нэг нэг алхах чинь 30 ягаад алхах чиг үгүй тий. Уу би энэ чам чихэр авах чиг авч өгөх гэсэн чинь мэдэхгүй байхгүй юу? Нөгөө юм чинь тий. Буруугаар ойлгоод тэгэд тэр чинь өөрөө зурчил болоод тэгэд одоо асуудал алхах биш бүр хойш ухрах шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ дээр бие биений хаан үзэл бодлыг тэг яг тэр нэг статистик судалгаа байт юм байна. Ер бол салд юунаас вэ гэж гэсэн чинь секс мекс гэх тээ биш. Ерөөсөө л үзэл бодол. Үзэл бодол нэг байх юм бол ерөөсөө хамгийн их тоор тэгж харсаж байгаа. Үзэл бодлын зөрчилдөөнөөс улс гэрүүл салд гарч яана гэж. Тэгэхээр үзэл бодлоо эхлээд аюул маш сайн ойлголцох хэрэгтэй юм байна. Дээрээс нь одоо яг нэг зорилго тавих хэрэгтэй юм байна тээ зорилго. Одоо шин битэр одоо ярьж л да одоо ингэ нэг гэр бүл ер нь аялал хэрэгтэй мэн хойло заавал юм капитал юм цуглуулах хэрэггүй байна. Гэ тэгэнгүүт аяллалын сан одоо бүрдүүлэх юм те. Тэгэх юм бол одоо судалгаа хийх юм хаашаа аялал болох юм гэдэг ч юм. Тэгэнгүүт чинь хамтраад ингэ юм хийчих чинь. Тэгэхгүй тийм нэг нь өөрт чинь. Тэгэхгүй би аялна гэдэг юм те энэ хүн чинь бол аялахгүй юу яах хэрэгтэй байна. Болгон шүү бах хэрэгтэй гэдэг юм бол зөрчил үсээ тэг үзэл бодлын зөрчил үсээ тэгээд нөгөөт нэг сайхан хайрцаа би болохгүй болчихно. Тэгэхээр залуучууд тусдаа гарч хизээч болно. Хамгийн гол нь үзэл бодол, гоё зориг нэгтэй байх. Ер нь бол нэрээ хоо хоосон гэрч байна уу? Гэр хороолч байна уу? Ер нь хамт байхад амар ажиргалтай байдаг хөөх. Одоо ингээд зөв байр маар нэтрэ гэж ингээд бодонгүй хоо хоосон байгаа. Тэр тухайн үед бол ингээд хүн харж марах юм л юу харагдаж шин ингээд нэг гоцтой тэгээд ингээд хоёлаа хөвчих бивтэй те. Амар өрөвдмөрч юм шиг те. А тэгээд тэнц өөр амар ажиргалтай байхгүй. Гол нь л ерөөсөө тэр хаана байх хинтэй байх нь юу чухал биш те. Гол нь биеинтэйгээ хамт байна. Тэгээд яг ер нь бол нөт одоо ингээд кинон дээр ингээд найруулагчийн ажил ингээд нөт 2 дугаар найруулагч мэрэлч ингээд судалгааны ингээд юм хийнгүүт. Ингээд залуу хүмүүс одоо анх байгаа хүмүүс те хамт л байхыг хамгийн их хүсдэг байхгүй. Тэгэл ингээд нөө цаашаа ингээд үргэлжлэлтэн байна л да. Тэгэл зөрчлүүд одоо би нөтгэн кинон дээр ажиллаад нэг том
Ер нь бол яг уран бүтээл дээр ажиллах бол дандаа нөт шин юм өгдөг дандаа. Тэгээ тэрнээсээ суралцаа, тэрийгээ бас ингээд их нэртэй бас уншуулад өөрөө бас яриалаад энэ юм байна те. Ер нь ингэдэм бай. Хүний ер нь энэ зүйл чинь л ер нь буруу тийш залдсан байна гэдэг ч юм. Тэгээ хүн алдаа гаргаад байна л да. Алдааг юунаас гарахгүй байх боломжтой вэ гэхээр ном их унших юм бол номноос ингээд нөт ди ялангуяа үрлсүү юм уу туу жармаа унших юм бол илүү тэнцэнс амьдралын юм ойлгоно. Тэгэхээр алдах юм ч юм гарахгүй юм. Гэтэ ойлгоцсон байдаг. Аа мэдээж хосууд болгон бас нэг үйл ойлголцох ч юм уу зөрчилдөх үед гарна. Тэгэхээр тоо юм байна бас нэг 10 жилийн хугацаанд бас нэг өөрсдийн гэсэн бас нэг туршлагатай ч юм уу эсвэл бол сүүнээгээ одоо уурлахаар инүүгээр ингичгээр ингээд аргачтай юм. Эсвэл мөхөрийг нэг жоохон юм бахаар сүүнээ бас нэг тийм мөхөрийг ингичгээр нэг ингээд юу яачтай гэсэн өөрсдийн гэсэн бас нэг жовтой болцсон байгаа. Тэр жороо хот нууц шиг бол хуваалцахгүй юу тий. Асууд бид нар ер нь ингээ үйл ойлгоцохоор ер нь яг яаж уучраа олох хэвээр тоёр юм. За нэг амар гал гарахгүй ер нь. Гэхдээ ер нь яг ингээ цог бол асна. Тэгээд темирхүү юм дээр бол яг ерөнхийдөө бол хамгийн одоо бууж өгж хамгийн одоо уучлалт гоохл хэрэгтэй юм. Тэгээ миний буруу байсан. Үгүй цөөн буруу байсан гэсэн юм аамаагүй тий. Ирчүүд аавшлаа тий. Тэгэл ер нь тэгтээ тэр чи цаг зуурын юм багхгүй. Тэгэхээр ер нь яг явж явж бид нар бол энэ амьдралыг энэ хамт амьдрын хайнажлтай хариуцлагатай нүд бол цэвэр одоо ухааны асуудал байхгүй. Ухамсарын асуудал. Яг тэрэн дээр нэгцээ одоо би жихэр өгчүүл энэ хүн тайвширчтэй юм аа биш тий. Яг наану цааныг нь ойлгоод тэгээд за Марти за тайвширээ гэж шууд хаяал. Би бол ингээд амархан гэнэ жоохон дүрсгэчээл ингээд жоод батчихдаг байхгүй. Сүүн нь бол нэлээд тийм сэвэлттэй. Хадгалаас хадгалаас. Бүр швейцарын банк шиг. Тэгээд тэр 10 жилийн өмнөх юм хүртэл ярьдаг. Тэгээд ерөнхийдөө бол зөв юм. Тэгээ ухамсарын асуудал ер нь бол тэгэл хаяал уучлаал шууд дараа дараа юм бод учраас таахгүй нэг юм дээр ингээд нэг цэг дээр байгаад яж юус болохгүй байхгүй би бол миний хувьд бол тэгдэг. Гэхдээ нэг амар уурлуулад өөрөө уурлаад ингээд байдгүй л дээ. Тэгээ асуудал бол өөр асуудлууд гарч ирж байгаа дэр чинь. Жижиг жижиг юм гарч ирж байна. Тий. Тэрэн дээр яг бүх асуудал дээр нэг юугаар шийтгэн гэж байхгүй. Тийм. Тэрийг яг нь бас яг юунаас олж дандаа шалтгаантай байхгүй юу? Аливаа юм уурлах тий. Одоо сүүний ингээд уурлаад байна тэр юм. Маа зөрүүлээ шууд уурлах болохгүй шүү дээ. Яагаад уурлах? Уурлах шалтгаан дандаа байна шүү дээ. Би тэгс уурлах шалтгаан юм шүү дээ. Тэрийг олох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгэхгүй шууд чимүү өнө тэрийг аль тай шууд ингээд гал гарч болохгүй байхгүй тий. Тэгэл гал асна гэсэн. Уурлах шалтгаан. Яг тэгт уурлах шалтгаан надаас яг хамарсан юм бол би уучлах хэрэгтэй. Өөр юмнаас болсон бол ойлголцох хэрэгтэй юм л дээ. Тэр ойлголцохын тулд яах вэ? А ярилцах байхгүй. Гэхдээ зүгээр уурлахт нь ярилцахгүй шүү дээ. Яг уурлсан гэхдээ ялч нууш арга. Гэхдээ ярилцах юм бол гэн. Бүр ярилцах. Бүр гэдэг нь валиартаа зүсэн. Заа юм байна. Валиартаа. Тэгээ ер нь тэгтээ нэг юм хэрүүл маргаан гарахаасаа өмнө ер нь юм би ингээд хоорондоо ярилцаад ингээ ойлголцох хэрэгтэйггүй ингээ ярилцаж ойлголцоогүй хаан үуднэс хэрүүл гарсны дараа нь ингээ би ингэсэн юм аа гэд хэр тэр чинь бас амар утгагүй хэрүүл гарахаасаа өмнө нэг юм дээр өөрийгөө ойлгуулж тийм тод тэгээд өдөрчөө тэр зэт гэж удаа нөгөө ойлгомжгүй тодорхойгүй байхнаас болоод тал талдаа биевнийхээ бодлого бодлын юм бодлоо шигч мэдээж бид ингээ хөв хүмүүс шүү дээ тус тустай хүмүүс Яг сүүний яг нэг хэл би ингээд сүүний тайны сюрприз ярих гэдэг ингээд явдаг. Хаашаа яваад байгаа юм бэ? Үчи байж л та гэдэг. Чи одоо яах гээд байна? Тэгээд авсан гэж дэгтэй. Зөв санима. Хоёр найз гэсэндээ тийм гэдэг. Хоёр найз гэсэн бас нэг адилхан юм ярьлаа. Төшөгийн байг хэлдэг нэг юм бидэхгүй. Юу гэдэг вэ гэхлээ. Дэлхөө нөө байрандаа зогсохгүй. Сааша явах хэрэгтэй. Нэг газраа бүтэн удаа тэ одоо шуухан хурдхан одоо ойлголцоод асуулаа шигээ. Одоо цааш явмаар энэ гэж байг тэгдэг байхгүй. Би болохоор ингээд унжчихдаг юм тийм бэ. Яг ингээд яа тийз ингээд гашгнаа лээ. Нэг газраа удаж болохгүй амьдрал яваад бай цааш эргэх хэрэгтэй. Альтрийг мөгөө ирүүлсэн чи миний нүдэнд шууд. Найз удаа зэтгэл байна.
Өчнөө тэр яг тэгж яриаг өвч дөвн. Үзэл бодол аягүй нэг болчихчих гэж. Олон жил найзлах гарч. Тий. Хамт амьдрахаар ч гэсэндээ ер нь бол үзэл бодол нь жилхэн болчихдаг тий. За одоо энэ дэр нэг битэрийн бас хосын жори бас нэг асуух. Нэг гоё бест асуултууд байдаг. Битэр чинь асуултын хариултанд их дуртай. Тэр хариултыг харах их дуртай. Үзэгчд маань ч харах их дуртай. Тэгэхээр тоо маань одоо өнөөдөр яг энэ цаг мөчид мөхөр сүүнийг өнөөдөр яг юунд талархаж явдгийг, юунд баярлж явдгийг тэрийг нэг албый ёсоор хэлээч тий. Мэдээж өдөр болгон би биэндэ талархсан сэтгэлээ илэрхийлдэг. А гэтээ одоо яг энэ цаг мөчид нэг албый ёсоор тэгвэл нэг үлгэр жишээ болоо сүүнээ эргүүлээд мөхөрийг яг юунд баярлж талархаж явдгийг. Бүр нэг хэл чадахгүй байсан юм уу? Бүр нэг далд байсан тэр юм одоо нэг гоё гаргаад. Тийм. Хэлэл гоё вэ? Тийм боломж шүү. Тэ. Би одоо юм болгонд л баярлдаг л та хаал яж өглөө баярлаа. Баярл гэдэг ч юм уу те. Аа. Ер нь баярлаа гэдэг үг бол хэлэх дуртай хэлэх ёстой гэж боддог. Хаан ч хамаагүй. Хинт ч хамаагүй те. Аа гэхдээ их нэртэй ингээд бүр ингээд нөт. За энэ зүйл чинь нэ тэрэгээд яг тэгж бүр нарийн бас яг ярьж байгаа юм байна. Аа тэгэд одоо яг одоо юу ч хэлэх юм бай. Бас нөт. Батчад. За чи ихлэд харин дэлгэрч гоо. Энэ асуулт нь чи хариулаа дараа нь дээ. За тэгээ. Эхлээд хинээ. Тэгвэл дандаа би нөө утга яагаад бас. Тэснэ тулгамдаад бас. За сүүний хэсгүүд мөнхөрийг яг юунд одоо яг албый ёсоор ингэ хэлэхэд өнөөдөр баг хуцаанд баярлах шалтгаан бол мундшгүй байсан байгаа. Гэтэ тэрнээс бүр нэг онцгойлж яг тэрэнд чинь баярлж авдаг гэдгээ одоо хэлж амжаагүй байсан бол. Аа. Цүнтэй мэдээж ир зөндөө юм байгаа. Тэгээ хамгийн эхлээд нэгдүгээрт гэдэх юм бол би бас өөр амар зүрүүд хүм байхгүй юу? Зүрүүд, гүжүүдний тийм Би тэс сайн тал дээр мэдээж энэ зам маань сайн муу тал дээр л мэдээж ирэг муу болчиход байгаа. Тэгэнгөт ингээд буулт хийдэг дандаа манай өмгөлөхлөрэй муу юм. Буулт хийж өгдөг. Тэгээд намайг ойлгодог. Мөнхөөрөө тань зориулсан. Тань зориулсан алдарсан сэтгэлээ илэрхий та хоол хийдэй цаг. Тэгээд би энэ гарьяа. Хайр мэдэж байгаа. Мэдэж байгаа. Би гоох хөстэй юм, чи гоох хөстэй юм аа нэ тэрийг л тэгдэг. Тэнгүүд тэр алган дээр миний зүрүү занг ойлгодог, намайг гүжүүдийг мэддэг. Тэнгүүд яг энэ үед нэгээ буул тэгээд өчий доо. Тэр алганыгаа сайн мэддэг. Тэгээд тэрэн дээр нь мэдээж хэрэг баярлдаг. Тэгээд хоёрдугаарт гэдэх юм бол хамгийн их баярлж авдаг зүйл хэм бол миний аав ээжийг үнэхээр их хүндэлдэг. Миний ахыг, ах нарыг бас хүндэлдэг. Аав ээжийг мань зөндөө баярлуулдаг. Тэрэн дээр бас зөндөө баярлж авдаг шүү. За мөнхөө гай асли ижилхэл л дээ. Их нэртэй одоо ер нь бол яг одоо нэг юм байна шүү дэр хүний хувь зүгээр нэг наацх их одоо ингээд хоёр дахь хүүхд төрүүлж өгч энэ нь бол ингээл тий одоо хязгаарыг баярлаа шүү дээ одоо дахиад хүн одоо төрүүлж өгөө өөр удмыг одоо ингээд гаргаж өгч байгаа дээрэс нь энэ одоо удмыг үргэлжлүүлээ явьж байгаа эмгтэй юм бол агаа واخхой бас тий тэгээ хүүхд төрүүлж өгнө гэдэг бол үнэхээр оо эмгтэн одоо л их том айхтар том юу л та хүнээс хүн гаргаж ирэх гэдэгтэй тэ дээрэс нь одоо би бол одоо яг жинхэнэ одоо хантайгаа уулзсан гэж би боддог өрүүлж тэгээ ууса зөөр нэг төсөөлж бодож ер нь зөөр үдчихсэн байхгүй би яах зүгээр энэ ягаад чи зүр нэг тэгэд бодход бол тийм хизээч төсөөлөхдөггүй байхгүй өөр хүнтэй энэ төрөө те ягаад тэр ягаад тэгж төсөөлж утсан хэр сүүнээ энэ дээр байхгүй л яах вэ энэ дээр ийм байвал яах вэ сүүнээ өөр хүн бол дандаа л ийм ярих байх энэ төрөө те манай эхнэр учраас ингэж чад надад л ингэдэг энэ төр тэгэд угаасаа төсөөлөх юм чамаас өөр одоо ийм гайхалтай хань над одоо байхгүй хаа тэгэд энэ бол цаанаасаа бүр ингэдэг би одоо бас одоо
бурхан илгээсэн бол бурхан баярлалаа гэж хэлэх гэдэг байхгүй. Тэ. Тэгтээ одоо бас андаа бас хамгийн хайртай. Тэгтээ би одоо бас зөндөө одоо сюрприз зөндөө одоо юм одоо бодож байгаа. Төлөвлөж байгаа. Тэгээд тэр болгоныг бас ингэ хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Тэр баярлсан юм аа би одоо ингэ зөвхөн нэг баярлаа гэж хэлмээр байна л да. Ингээд нэг харуулмаар байна л да тий. Тэгэхээр тэр олон зам мөр байгаа. Тэгээд хоёулаа хамтдаа бай. Сайхан сайхан төгөө бүтэнэ. За баярлалаа. Мөн хоёрынхаа хэлсэн дээр би бас нэмээ хэлэхэд энийг үзэж байгаа ирчүүд байх юм бол хосуудын маань ирчүүд их юм бол би ирчүүдээс хандаж хэлмээр байна. Баярлалаа гоо үнээр өдөр нь болгоо хандаа хэлж явах хэрэгтэй. А дээрээс сая мөн хоёр хэлсэн шүү дээ. Үзүүлмээр байна гэж. Яг тэр баярлж байгаа сэтгэлээ гоё биеэр үйл дээр үзүүлж явах хэрэгтэй. Тхиим бол энэ эмгтээчүүд чинь хэлснээс илүүтэй ингээд таны баярлалыг ойлгохд юм шүү. Тийм тийм. За. За одоо энэ бас нэг юм чухал асуулт байна. Тэгээ энэ асуулт бол харин асуучихгүй тийм. Энэ асуулт маань нөгөө бүтээр өмнө нөгөө асуудгүй байсан. Тэгээ үздэг хосууд маань ингээд энэ асуултыг асууж өгөөч. Хосууд энэ мундаг хосуудаас олон жил амьдсан хосуудаас мэдээж авмаар байна. Тэгээ энэ асуулт бол яа харахгүй хосууд бидний харилцаанд их нөлөөлөд байна гэдэг. Тэгээ тэр нь юу вэ гэхээр санхүүгийн асуудал байгаа. А тоёр хэрвээ нууц биш бол бүр амар ийлд юу тэр дотоод асуудал руу орох асуухгүй. Тэгвэл ер нь яг хосууд бид санхугаа ер нь яаж барьж яаж төлөвлөж явуул ер нь дээр үү. Тэрийг нэг юм чиглэлийн нэг гаргаад өгч юм. Яа энэ дээр нэг тодорхойлох юм хэрэг хосуудаас ирсэн мессежүүд нь болохоор ингэж өгдөг хэрэг. Нөгөө тухайн одоо нөгөө орлого зарлагаа нөгөө нэг сайн хоорондоо тооцдог хоорондоо ярилцдаг ч юм уу тийм байдлаас болоод ингээд айгүй их санхүүгийн маргаан хооронд айгүй хөөсдөг. Тэр санхүүгийн маргаан сүйдээ хас салах хэмжээнд ч юм уу сүлбэр айгүй их тийм ан цаг үүсгээд идэг юм байна. Тэгэхээр хичнээн ингээд хасын харилцаа гэж ярьж байгаа бол энэ дунд мөнгө гэдэг зүйл зайшгүй ингээд тэр маргааны үүсгэх дээр ороод байгаа учраас одоо энэ болж өгдөг байгаа усын жараар орж байгаа тэр хасуудаас санхүүгийн тал дээр яаж хоорондоо ингээд зохицуулж ойлгуулдаг юм бол ямар одоо хоорондоо нээлттэй хамтдаа шийднэ гэдэг юм болов уу яа гэм бол гэдэг юм бол тийм тэр талаар нь ингээд асууж өгөөч ээ гэдэгх юм байна. Санхүүгийн хувьд бол хамгийн илүү харагдах байхгүй юу? Аа. Би өнөөдөр 5 сая төгрөг оллоо. 50 мянган төгрөг оллоо. А тэр уг нь бол битэрлэн л асуудал байхгүй юу? Битэрл бид манай гэр бүл одоо тэрийг яаж зарцуулах вэ? Тэр чинь л асуудал. Би бол сүүний одоо ингээд ажил хийж байгаа ч юм уу эсвэл нууралтаар ингээд мөнгө олно тэ. Тэгээ тэр гэр бүлийн л юм л орно. За ингээд тэгээ ойл ярил тэгэл ячна. А одоо би боллоо гэхдээ за гэр бүлийн одоо гэр бүл тэнийг за чи овц юу хэрэгтэй мэ яшууд өгөөл юм бол нэг тийм одоо амар тийм асуудал болгож юу ярьдг. Энэ санхүүч юм бол яг мөнгөч юм бол яг тэ мөнгөшүүд чинь хайр биш. Хань биш тэ. Тэр энэ дээр бол ерэн жоохон замбрааггүй тал руу гадагш гэдэгтэй. Яг юм уу яг хадгаламж нэ тэрэгээд зарим одоо юмнууд дээр бол идж уух юм дээр бол би ерөөс мөнгө тэгж яадаг вэ? Үнчи яхад энэ чинь хүн идэх чинь идэлх гэж байгаа бол яг байнга тэгээд байгаа юм шиг идэлх гэдэг ч юм уу. Нэг тийм мөнгөн дээр бол ерөөсөө тийм манайх чи тетэн төргийг одоо ингэ тавь одоо чи тэрийгэ хариуц мариуц гэсэн ерөөс тийм байна. Юу нэг сүнэ оллоо нэгэндээ хэллээ. Тэгэл одоо сүнэгийн данс одоо нөт бүх гэрийн бүх нүдийг төлдөг байхгүй. Тэгээ сүнэд мөнгөхийн одоо сүнэ одоо одоохонд бол нөт ажилгүй байгаа шүү дээ. Тэгээд тэрнтийн тэгээд гадуур авч хүнс мөсөө бол тэгэл татал ингээл явчих тэр нь тийм гэр ахын тэр асуудал гэдэг бол сүүнээ хариуцсан. Тийм гэр ахын одоо тэр нөт байр маяг төлбөр мөлбөр тийм. Ерөнхийдөө бол нэг амар тийм эсто найрын байхгүй. Хэдэн бол битэштэй л ер нь ингэж ангилж ингээ хуваасан за тэрийг энд энийг энд гэсэн юм бол байхгүй. Зүгээр л илэл байдаг. Илэл. Тийм. Тийм илэл байдаг. Тэгэл одоо тэрийг тийг зарцуул марцуулнач байхгүй. Одоо айл хэрвээ яах юм болох юм бол мөнгө хүүхдүүд нь мөнгө төргөөл. Тэгэл нөх одоо яг тэрийг яг тэр нь цуглуулна бол ань маа хүүхдлэр нэм цуглуулж байгаа шүү. Одоо тодлоо. Одоо нэг ахтаа. Одоо тэр нь энэ герт ер нь юм цуглуулах шинжтэй шүү.
Төс битэр бол нэг тийм амар юм байх. Ер нь бол нэг бүх юм өөртөө очих. Нэг тодорхой хэмжээний яг тэрэн зарцуулна гэсэн юм байгаал та. Тэрнээс яг бүр нэг офшитэй тийм том за энийг энэ трийг энд ингэж хуваасан юм бол байхгүй. Мэдээж хадгаламж бол байгаа. Тэгэл хэрэгтэй юмнуудаа зарцуулах юмнуудаа тэгэл хамаагүй ингээл тэр хэрэгтэй энэ хэрэгтэй нэгэл мэдээж би бинийхээ орлогыг мэдчихэж байгаа. Хичнээн төгрөг байгаагаа мэдчихэж байгаа. Тэгэл ер нь энэ санхүүгийн тал дээр хосууд аль болох тийм нээлттэй байх нь илүү хосын харилцаанд нөлөөлөхгүй байх нь тийм. Тэгэхгүй тэгээд энд чидэг болоод байгаа, энд чидэг болоод байгаа нь тийм. Тэнтэй үрээд байгаа гэж бодож байна. Ингээл нөгөө нуугаад тийм. Нааш тааш нуугаад тэр чин дараа нь болох. Хэрүүл маамаа болоод. Тийм байл болох хил байв. Энд дээрс үнслэд манай хосын жирийн үзэгчдээ бас нэг зүйлийг хэлэхэд. Одоо нэг нь одоо жишээлбэл а өнөөдрийн байдлаар жишээлбэл манай сүүний болохоор жимсэн байгаа учраас мэдээж амарч байгаа. А мөнх хоёр болохоор олон болж илаа гэдэг одоо энэ зүйл жишээ шүү. Тэгэхээр хүний амьдрал болохоор яг энэ тийм үед өмнөх шүүтэй төрөөс гарч ирсэн. Нэг нь олон болоод нөгөөх нь олон болохгүй байх үе байхад тэр үед хасаад маргахта яг ингээл яг тэр тухайн мөчөл харж маргаад байдаг юм лээ. Би ингэж яхаж итгэсэнгүй ч гэдэм үү. Тэнгүүд юм дандаа эргэдэг. Эргээд тэр хүн амраах ч юм уу, өвдөх ч юм уу, ямар нэгэн байдлаар гэртээ байхад эргээл нөгөөх нь тэр бүхнийг тохицуулдаг, орлого олж ирдэг. А зарим үед хоёул хоёлаа ажилдаг ч юм уу. Амьдрал өөрөө аюул урт хугацаа байгаад энэ хугацаанд ингээд янз янз байдаг учраас үргэлж нөгөө өөрөө ингээд орлого олох юм шиг тий. Эсвэл үргэлж өөрөө гэртээ сод орлогогүй байх юм шигээр бол бодож болохгүй мэйлээ. Тэр тал дээр бол маргаан хэрэггүй байхгүй. Дараа нь ингээд амьдралын байршил дандаа ингээд үтгчээд бас нэг юм асуусан. Аль түр одоо яг нөө манай хасын жарын гол одоо асуулт нь байна. Тэрний үе гэхэлээ нэг гэр бүлт чинь нэг юм нөө тогтсон мэт шээ. Жишээлбэл төвшөө хөтлөрийн дунд хоорондоо яаж хэрэлцсэн харалгүй хэлэхгүй шүү. Хэлэхгүй шүү. Ингэхгүй шүү өдр гэл нэг баахан нэг тогтсон нэг юмнууд ингээд байгаад идэж хас алганд. За чи орой гараа явахдаа эргээд ирэхдээ цагаа хэлж байгаарай чи гэмүүс үл тэгэрэн гэрэг нэг тийм өөр гэр бүлүүд нэг нэг хийгүү. Яг таагүй хоорондоо ингээд мэддэг нэг тийм а жор алсан зүйлүүд нь юу байт юм бэл тэр цаг танаа гэрлээ танаа гэрлээ тий яг тоо яа онцлог жорно онцлогод тий тийм дүрм мөрөн байдаг шүү дээ. Эсвэл одоо гуравдагч хүнийг харилцаанд оруулахгүй яач модалцаа ээж авдаа хэлэхгүй ч юм уу эсвэл одоо хорндоо авчраа олон ч гэдэм үү гэрлүүд тий ян тань лээ гэдэм үлээ тийм дүрм байдаг шүү дээ. Бэтим сэр бот бэтим бэтэ яг ингээд нөө бусад гэр бүлүүдээс ярьж байгаагүй ч гэсэн нэг угаасаа нэг үйлдэл нэг тийм байгаад байна гэсэн юм байна лээ тийм. Ер нь нэг юу нэг амар тийм юм тий. Дүрм ер нь гарч байгаагүй. Ягаад тэр нэг за жишээлбэл ингээл гэр орны асуудал дээр хин одоо манай нөхөр нь ерөөхдөө тэргээ ингээ хийдэг. Одоо ингээл нэг тогтсон нэг юм байдаг шүү дээ. Нэг айд одоо тоо хоёрыг л онцлог болгоод байгаа. Аа. Тоо танаа гэр бүлийг тодтолтож өгч байгаа. Одоо тийм. Гэхдээ хоёр хэсэг жорн ялгараад ялгаруулаад байгаа. Асуудаас ялгаруулж өгөөд байна. Байдгүй. Харин тийм ээ. Яруусо тийм нүтг одоо дүрм за тэгэж шүү ингэ шүү. Яруусо тэгэж ярьдгүй. Хорно тэгээд а тийм тийм яаж ярьж амьддаг юм. Одоо тэгээд дуусаа хүн амьт ирэх юм бол за алуу хоол унд хийж өгөн нэ тэр хүн амьтны хажууд нь хэрэлдэт байх гэж байхгүй шүү дээ. Тэгэд ерөөсөн ер нь бол нэг тийм бид хөдөлгөө амтны хажууд ирэл модохгүй гэдэг чинь хоёрын дөрөв шүү дээ. Харин тийж ирсэн ярьдгүй тэгээ цаанаас л тэгэл цаанаас шууд ингээд харцаар нэг тийм байдгүй. Тэгээ мэдээч яг яг хөө тийм нэг оройтлаа нэг нь гарлаа за тэдэн цагт ирнэ гэхэл тэр мөрөлд тэгэл тэгэл тугаад л нэг тийм л яриад болтын шүү дээ. Тэрнээс л хөдөө явчлаа н оо мэрэгчлийн хайслаар зүсэн нэр тэр нэг юм байгаа. Тэгвэл наа чи яг одоо жишээ нь би бол одоо бүгдийг хэлдэг байхгүй. За би одоо ингэ явлаа англиэ. Тэгм ийм найзуудтай уулзлаа энэ төр. За би ч одоо маш олон одоо нутгийн юм бас танилын хүрэл их байгаа шүү дээ. За оюутан 10 жил эрдэнтийн дош тий. Тэгээ эрдэнтийн найзууд, за урлагийн найзууд, за тэгэл одоо нут төрийн бус за хамтарч одоо ийм буйны үйл хийдэг хүмүүс нэтэр. Миний бүх ордны тийм нутгийн зөвлөл мөрч юм тий. Ингээд бүгдийн сүний мэддэг. Би сүнүүд бүгдийг хэлсэн байхгүй. За ийм ийм хүмүүстэй би ингэж харсдаг. Одоо миний одоо хүрэл маш их байхгүй юу. Тэгээд за энэчээс одоо за энэ оюутны ийм ийм найзууд ийм ийм за энэ 10 жилийн ийм найзууд за энэ гадаа танилцсан ийм найзууд нэтэр гэдэг ингээд сүмд бүгдийг мэдчихэе.
За одоо төвшөлтөө бол ихд бол төвшөг танихгүй биш таньж байгаа учраас аа за. Төвшөлтөө би тийм хийх гэж байна. Аа за. Төвшөлтөө анд явуулаг үл харин худлаа байхгүй тий. Тэр төвшөг тэр хүн мэдж байгаа учраас төвшөлтөө тийм нэвтрүүлэг өгнө. Тэгэхээр тийм юм дэр нэг юм одоо би бүгдийг яриад хэлээд одоо сүүний төгсөн найзууд нь тий нугардаг найзууд нь за тийм найзууд тоглолттой найзууд ч юм за арамжлын найзууд ч юм тэглээ ингээл. Бүгдийг мэдж байгаа учраас хинтээ уулзах гэж байгаа юм да тэрнтэй уулзах аа за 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 тэгвэл битээ нэг амар оройтой за тэгвэл яах юм бол оройтох юм бол хинээр хөргүүлч ирээч юм уу те ингээд мэддэг учраас ямар ч тийм тодорхой байна гэсэн тий бүх юм тодорхой юм юу жорон энэ юм тодорхой л байх юм бүх юм ил тодорхой байлгыг гэдэг за жишээ нь тий эрдэнтес тэр найзууд маань ирлээ гэл одоо хин тэгсэн найзууд юм биш төвш за баярлаа гэдэг ч юм уу те шижрээр лээ гэдэг юм уу аа за бүгд мэдж байгаа байхгүй. За тэнчэнэс ихэн ирсэн байна. Америкас тэр ирсэн байна гэдэг юм бол тэр гэж мэдж байгаа. За хөдөөнөөс нь Захван аймгаас маа нэг найз ирсэн байна гэх юм бол бас мэдж байгаа гэдэг юм. Бүгд мэдж байгаа учраас тэнд нэг аймаг нөх чи ямар хүнтэй уулзах гэдэг аа яацсан маацсан хиймээ гэдэг аа нэх тийм гардаг байхгүй. Наад чинь бас өөрөө их том жоо. Энэ өөрөө их том жоо юм шиг надад санагддаг байхгүй тийм. Юусэл энэ ойлгомжгүй тодорхойгүй байдлаар аягууд юм тав тухгүй орчин үүсгэдэг. Тэр танай гэр бүлийн хувь, танай гэр бүлийн тэр одоо орчны хувьд бол бүх юм тодорхой ойлгомжтой байх учраас тэр нөгөө тав тухгүй байх. Тийм байх, тийм байх, тийм байх. Тэгэхээр нөгөө дүрм хэрэг байхгүй болчихоо. Тэгэхээр дүрмгүй гэр бүл болчиход байна л даа. Тийм. Би бас их ярилцдаг гэсэн тийм. Хоёр чагаанд их ярилцдаг гэлтэр ярилц. Тийм. Яг л танилцуулаад ингээл амар нэг ярилцаад тахын чи юу юм бэ? За, юу байна мэн гэдэг яриад тах. Аа, одоо ярилцахаас гадна дээр ер нь би ингээд хүрлдэж байгаа нь амар чухал. Хүн тэгвэл ингээд хамт байгаал гэдэг те. Ер нь нэг гэрт байгаал гэдэг тэгэл ингээд юм юм ингээд тус тустай ингээд яваадах нь тэгэл ингээд нүдэнд л харагдаад байна л та. Тэгэхгүй ингээд хүрлцэх мэдрэмж гэдэг чинь бас хүний нөгөө нэг мэдрэмжийг өөхний харилцааг байлгадаг тэгэхгүй нэг хүмүүс ингээ харагдчих л байвал болоо гэл тэгэхээр бас үний харилцаас хүрээд идэм болов. Нэр тийм биш тийм. Хамт байгаа л ирнэ байгаалгаа ирнээс хамт та хоёрт ажиллах зүгээр байгаа гэхдээ хамт айсан ирнээсээ нэг тийм байхгүй байгаа тийм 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 биш тийм. Нэр хүрлцэж явах хэрэгтэй биш тийм. Энэ жорыг бас өмнө сонсож байгаагүй юм биш үү тийм. Тийм. Биш тийм ч анд. Өөр асуудал энэ айгүй жохол юм байна. Тийм дээрэс нь гоё нот. Бид нар одоо сүнийг найзуудтай ч юм уу тийм нэг юм найз нөхдтэйгаа ч юм уу эсвэл ахトゥ нөртэйгаа ч юм уу тийм. Тэгээд хамт тоглоод хоол мол идэх. Тий, худуур тийм. Маа одоо ахын ч юм уу эсвэл одоо аав ээжийг ч үрээч ч юм уу тэгэл нэг хоол идэнгээ нэг тоглож моглодог байхгүй юм. Хоорондоо. Одоо маа ахын маа ах одоо ингээл дүүнрээ цуглуулаад тэгэл мах чанаал хоорондоо тоглоол. Тэр чинь ингээд яриа тэгэл тэнцэнэ идэж уугаал тэгэл ингээд нэг гой уур амьсгал төрж байгаа байхгүй. Тэгэхээр яг гоо цэник авцгаая. Бас цэник ам. Нэг яа би винэсээ. Одоо гэртээ ингээд бид дуурал байгалах юм бол яг хөө бид дуурал байна л та. Кино минь үзээ. Тэгээд нэг хүзэр мүзэр тоглоод яг хөө тэгэл байна л та. Тэгэл 90 орноо тэхүү үнэ тэрээ гал юм мажичгийн янзлаач юм. А тэгэхэд айлд очиод юм уу эсвэл бол манад хүмүүс ирээд ингээд юм ярилцгаа бас нэг шин апдейт гэр бүлтэй дахиад хөдөлгөөнд орч шít. Тэ. Гэр бүлийн харилцаанд бас нэг арай өөр. Тэгэхээр нөт ийм бас зожиг биш байх хэрэгтэй байна. Ах дүнэр аав ээж дандаа айл хэсдэг ч юм эсвэл тэр хүмүүсийг авчирдаг ч юм уу тийм найз нөхдөө наад чи тэр тэр их проблемтай байгаа тийм яагаад яагаад гэвэл тэр нөхөд шведэд яг нэг цэлийн хэдэн жил байх та монголчууд их цөөхөн би хаа нэг найз нөхдөө уулздаг ах их мэгч их бүр 2-3 цагийн хоол газар амьдэрдэг тэгэл яг тэр хүн хиндэ өөртөө ингээм амьдсаар байгаа сурцсан жижигэрчлээ жоохон зажигэрчсэн юм шиг тийм болсон тэгээ одоо ингээд нөгөө хүмүүсийг ингээ гэртээ уурд дуудаад ирээ дайл цайлах тэр тал дээр ингээ би бол айл юм ихтэй амар муу тэрийг бүр амар мэдрээд байгаа хгүй айлт чинь хүмүүс ингээ амар гойролох юм байгаа хоол цагаад айлал бүр ингээ ингүүгд би өөрөө ингээ тэнд эвгүй айлт ороод яг юм чи ийм байх хэвээр байж байгаа тэрийг нөгөө хийгээгүй мэдрээгүй хинжил алчгаад бүр ингээ дөжирцэн ямар ч юм бол нөгөө айл шин байрны ороод удаагүй байгаа айл битээр очиж байгаа тэр чи одоо нэ эмхтэн чирэгтэй чи бодоод айлын шинээр мэж байгаа бэлэн мэлэгтэй очих хэрэгтэй гэж бодох хэрэгтэй хийх хэрэгтэй шүү дээ монгол хүн юм чи
Тэгтэл би тэрийг ингээл зүгээр айлын дэч бичлэг хийж амжиг ээ мартац яг айлд орсноо пал гэж санаж амж. Яа нэ ямар тэнийг юм бэ гэж дотроо. Гэх мэтчлэн яг нөгөө нэг ингэж овоолтж бичирч яах би энэ доорж гарч ингэж яах энэ айгүй чухал юм гээлээ. Аа манай гэр бүл тэрийг бол ер нь бол нэлээд гайгүй ашиг бүл өгдөг байхгүй яг хэрэгтэй. Одоо ч нөт хамаацсан сатна бүр ингээ заримч бүр мэдхэ болчих жоох байхгүй. Заавал тэр ингээд л ингээ цуглуулж уул заад юм яриа зовлон жаргал байх нь бол тэрийг нь хуваалцаарч юм те. Тэгэл ахам ахын төчгөл хэрэгтэй. Нөх удаан ус суулцаагүй биш штэ ер нь бол тэгэл үсрээл нэг сар марл бүр холдоо гэхэд нэг сар. Тэгэл уулцгалган да өө сайн үгэл дандаа ингээл үнсэн тийм. Өө юм болж юм чи тийм. Тэгэл нөгөө нэг дахиад нэг хөөрөлцөх мэдрэмж чи явж байгаа байхгүй. Яг хөө тэр нот юу юм бэ л да бас олоолаа байх хэрэгтэй юм шиг байгаа юм. Яг үгүй. Би бас олоолаа тий. Тэг олоолаа их сайхан штэ ер нь. Тэг одоо маа том ахт гэсэн бас ялээд. Тэгэл хоёр дөв мэн одоо ерэн баралж дараа хийж дөрөв хүүхдтэй л болох хэрэгтэй юм биш үү те. Доотлно гэдэг байна. Тэ би бас бодоолох те ерэн хүүхд олон хүүхдтэй байх чинь их сайхан ядж нөт. Одоо би одоо бол бас олон сайхан найзтай олон сайхан ахтуудтай уулзрас ингээд бас тэр юм чинь аюу уу байт юм шиг. Өөртөө ихтэй те. Ерөөс тийм байхгүй те. Тэ санаа зовх юм байдгүй. Ата төлөвнөд гэсэн бас олуулаа шүү дээ. Тэр тийм нэг ч нэр тийм гоё үг. Үг. Өөртөө ихтэй тэр байхыг өөр ирэхгүй цаанасаа түр яад гэдгийг явах юм. Тэрний чинь зүгээр хамгийн наазахын жишээ нь танихгүй нутагт буугаад нэг алхаа явах. Монголдоо буугаад ингээд нөө өөрийнхөө таньдаг мэдэх газараа байх энэ ярийн мэдрэмжээр л ингээд хацуулаад харж болж шүү дээ. Бүжгчин шиг байна гэдэг чинь агай гоё. Эний зөвхөн хөдлөж байгаа шүү дээ. Тэгээд миний амьдрал тэгээд янз бүрийн тохиолдолд тэр үед яг эргээл нөгөө нэг ах ихчнэр маань нөгөө нэг олонтой нөгөө найз нөхөд маань нөгөө холбоотой салбайтай байсан тэр хүмүүс маань эргүүлээл яг төшөөд авдаг. Яг л заавал төшөж авах халбгүй гэхдээ гэтэл яг тэр нөө сайхан харилцаа байсны хүчинд тэгээд яг би юм дээр ингээд гоё нөхөх юм уу болтгийн юм шүү гэдгийг бас өнөөдрийн хасын жараас илүү онцлогтой болж ийн ганцхан энэ хасын хоорондох юу гэрээд тахгүй хас гэдэг чинь зөвхөн хоёр хүнээр хязгаарлагдахгүй эргэн тойрон хүрээлэн байгаа хүмүүс зайлшгүй байх хэрэгтэй тэдний бас бодох хэрэгтэй гэж хасын харилцаа бас гоё өгчнөө гэдэг талаар ярилцлаа. За тэгээд өнөөдөр мөнхөө ирийн маань ураасан нөгөө доотл нь асууд нэг дөрөв хүүхдтэй байя гэдэг энэ үрэлгийг бас дахин сануулж хэлмээр тий. Тэ. Ер нь бол доотл. Тэгэхгүй манай хүн нэг эдийн засгийн таа ууйг дааш тэр юм уу? Эдийн засаг хамаагүй баг. Эргчлөөндөө болоод чир юм тий. За сайхан яамаар байна. Одоо олон талт. Яг үнэ нэг өөрөө бодоод байгаа юм шиг тий. Яг үнэ яг үнэ. Одоо тий яг дахиад нэг шинэ хүн төрлөө дандаа аз жаргал өгнө шүү тэр юм. Түнс яана энэний памперс гэж юус бодохгүй баг. Тэр сони юм шүү баг. Тэр хүний одоо сургалтын төлбөр хизээнийхэн сургалтын төлбөр юм тийм биз дээ. Тэр хүмүүс өрөөсөө тийм санхүүгийн ач холбогдол өрөөсөө өөх хэрэггүй юм шүү. Тий гарч байгаа хүмүүстээ санхүүдээ хойж байгаа. Өрөөсөө тийм. Тэр хүмүүс өрөөсөө тэрэн төл өрөөсөө санхүү өрөөс хамаагүй. Хамгийн гол нь одоо өөрснөө гоё эрүүл өөрснөө гоё ажиргалтай байж аа л тэр хүмүүстээ төрүүлвэл тийм. Ер нь эрүүл хамгийн эрүүл мэнд амар чухал эрхэм чухал юм шүү. За ингээл ер нь бол төгсөг тийш хандж байна. За тэгээд төгсгөл дээр нь одоо Хасын жар маань бас нэг гоё уламжлалтай байгаа. Тэр нь юу вэ гэхээр амлалт өгдөг байгаа. За тэгээ өнөөдрийн цаг мөчид мөхөөр сүүнэд юу амлах вэ? Өөрийнхөө энэ насан туршдаа л одоо тэр амлалтанд хүрч чадна гэсэн амлалтаа өгөх ба. Сүүнээ эргээгээд мөхөөрт юу гэж амлах вэ? Тэ? Бас нэг залуу хосуудад одоо дөнгөж гэр бүл болж байгаа хосуудад нэг үлгэр жишээ болоод зөвхөн л хосууд чинь бивэнд ингэж л амлах ёстой юм байна гэсэн үлгэр жишээчээр нэг амлаач ээ гэж хүсвэ. За би бол одоо насан туршдаа байна гэдээ бас хэцүүхгүй төрч тий. Хизээч хүн мөнх биш байхгүй ус төгсөл амьдрал байна. Тэгэхээр ямар ч гэсэн бол байн гайлнаа. Жилд бол заавал дор хаяж нэг юм уу хоёр заавал аялнаа гэдгийг одоо амламаар байна. Харин тэгэр бүлтэй тий. Аял гэдэг маань одоо биднэрт бол гоё нөтгөө хичээл шинэ мэдлэг боловсрал шинэ одоо дахиад нөтгөө орчлон таних те ер нь их
өөрийгөө тэгсэн мэдэж байгаа байхгүй. Аялал өөрийгөө олж байгаа тий. Тэр энэ аялал гэдэг том сургуулаар байнга явнаа гэдэг одоо харин амлаж байна. За. На юу авахгүй. Мэдээж юу одоо хоёр дахь хүүхэд маань гарах гэж байна. Мэдээ цаашдаа дахиад хүүхэдтэй болно. Хүүхдүүдээ зөв хүмүүжүүлнэ. Мэдээж хамттай л хүмүүжүүлнэ. Гэтэ мэдээж ирэх нөгөө нэг эмхтэй хүн, айлын эцэгтэй хүн чинь л нөгөө өөр хүүхэд гэр орно авч явд нь штэ. Тэр тал дээрээ бол хүүхдүүдээ сайн хүн болгож өсгөн, зөв хүмүүжүүлнэ, гэр орно бас айлын эцэгтэй шиг мундаг эцэгтэй цааштай ингээд ер нь л тэг хүн цаг хугацааны туршид суралцаал явдгийн мэлээ. Хүн шууд ингээд бүх юмыг нэг дор тийм мэдгэш. Илүү сайн хичээж, илүү сайн ээж, илүү сайн ханиахыг хичээнэ гэж хэлж байна. За. Аа сүүн хүүхд мөхтөөр хичээл нь бол ном их сайн заад. Ер нь бол бас багш шиг юм бол их сайн багш болж магадгүй. Тэгэд хоёр найзтай тэгсэн бас маш их баярлалаа. Би одоо дотроо боддог. Тэгэхдээ би төвшөд хэлчихсэн мөлөө хэлж байгаа үү таарна. Энэ сошиал ертөнцийн тамгийн одоо гэрэл гээтэй гэрэл гээг түгэж байгаа хоёр найзтай найзаараа бахархдаг. Баярлалаа. Энэ одоо хамгийн хэрэгтэй цаг үед хамгийн хэрэгтэй одоо юм контентуудыг бас үйлдвэрлэж байгаа. Тэгэд одоо энэ уран бүтээл энэ ажилд нь их өндөр амжилт хүсэн ерөө. Одоо маш олон хүмүүс одоо үзэж аа тэгээд маш олон хүмүүстэй бас ярилцаж олон хүмүүст одоо зөв сайхан зүйлсийг хоёр найз маань түгэж байгаарэ. Тэгээд одоо чин сэтгэлээсээ бас баярлалаа. Маш олон одоо дугаар үзсэн заримуд нь бол үзэжсэн заримуд нь үзэж байгаагүй. Тэгээд үзэж амжаагүй те. Сэтгэлээ ер нь бол найз гэдэг утгаараа би үлддэг байхгүй. Энэ нэрээ хэрэгтэй юм учраас энийг үзнэ гэж боддог. За маш их баярлалаа. Өндөр амжилтыг хүсээрэё. За баярлалаа. За ингээд төгсгөлт нь магадгүй тодоод зориулаад одоо энэ чинь ингээд сошиал орчин татгалагдсан үлд нь энэ контентыг магадгүй 10 жилийн дараа тодоо үзэх юм бас ингээд одоо шинээр гарах бэби нас ингээд те хатагаас угаад үзэх чинь төлөө те хүүхдүүдтэй зориулаад аав ээж хоёр нь юу гэж хэлэх вэ? А дээрэс нь хоёрын хүсийн харилцаанд хамгийн их нөлөөсөн ч гэдэг юм уу те? Тэр усуудаа бас баярлсан талархсан сэтгэлээ илэрхийлээд дуусгсан зүг бахаа гэж бодчих. Ер нь бол би хүүдэд гэсэн хэлдэг ээжгээ их харилтай. За баярлаа гэж хэл. Тэг яг нөө яг ээж хайжууд нь хэлдэг мэлдэ хойлоо явж байхдаа ээжгээ миний хүү их сайн харилцаж байгаа. Ээжтэй ээж хүүгэнд орж ээжгээ хайрлаж гэнэ. Тэгээ ээжгээ хайрлсан мэдээж ээж нь үрдэ муухай юм хэлэхгүй байхгүй муу юм зөвлөхгүй байхгүй. Тэгээ ээжгээ дандаа хайрлах хэрэгтэй. Мэдээж аавгаа бас илүү хайрладаг л та. Тэгээ хүүхдүүд бол ээжгээ их сайн хайрлах хэрэгтэй. Ээж аавгаа их сайн хайрлаж хүндэтгэж хайрцаж чадсанаар цаашаа одоо олон хүмүүстэй зөв хайрцаж зөв аа үлгэр дуурайллыг хүмүүст өгнө гэж боддог. Гэтэ ер нь бол нөө алимны мод нэг тийм үг гэдэг чинь алимны мод алим модноос сонгохтой хол ундгүй мэн л да алимны модноос. Тэгэхээр хүүхдүүд гэсэн бас нод те. Бидний хүүхдүүд яг ээж автагал төстэй байт юм л. Тэгэхээр бид нар өөрснөө их гой зүв байх бол бас бид нар яг тол гэдэг чинь хүүхдүүд чинь те. Тэгэхээр тол байх бид нар өөрснөө их сайн мундаг байх хэрэгтэй байлаа. Тэгээ хүүхдүүдд бол ер нь ээж аваагаа ээжээгээ илүү сайн хайрлаарэ гэдгийг хэлэх гээд. Аа тэгээд аваасаа илүү тий. Аваасаа илүү тий. Аа тэгээд битээшд бол зөндөө хүмүүс одоо анх танилцуулсаас ахгуулаад одоо ингээл зовлон жаргалтай үе ч юм уу. За баяртай үе ч юм уу тэгэл ер нь л битээш сайхан үг хэлж урам өгчээсэн. Тэрийг дэмжижсэн ах эгч нар ч юм аа ээж те бүх хүмүүст ер нь одоо маш их баярласна илэрхийлээ. Тэгээ таад маань одоо битэр өдөө сайхан амьдраасаа те сайн сайхны төлөө л одоо өсөж байгаа учраас битэр тэгсэн бас тэр хариуслаа тэр
хайрын одоо хүндэтгэлийн бас алдахгүй хичээх их болно. Адлах уу гэдэг. Ижилх юм бид. За зингээд дуусах тий. Цэнийгч дуусах. За баяртай. За баяртай. За баяртай.